За газар харилцааны цахим шилжилт аян 21 аймаг 9 дүрэгт одоо нэгэн зэрэг бас шилжиж байна. За Хинтэн аймгийн тухайд ч бас өнөөдөр бас шилжиж байгаа. Таатай мэдээлэл та бүхэндээ дуулгая. Та бүхэн одоо цахимаар за энэ зүйлийг хөвлөж авах хүсэл Хинтэн аймгийн эвт худалдааны төвийн Е-Монгол сурчлах төв болон Хэрлэнсэн мэлсэг дарганы томхан газар болон газар харилцаа барилах хот байгуулалтын одоо газараас та бүхэн одоо гэр зүйлүүд авах боломжтой. За иргэн одоо тавдар багийн иргэн маань өнөөдөр газраас өөр юм гэсэн өмчлөлөө авч гэрчлэлгүй болон кадастрын зураг за мөн одоо газрын одоо гэрээгээ одоо 5 минутын дотор хэвлж авсан ийм одоо зүйлийг та бүхэн бас сурчлаа. Тэгэхээр иргэд маань та бүхэн ямар нэгэн байдлаар цаг хугацаа орон зай үл хамааран за өөрт ойрхон байгаа энэ цэгээр дамжуулан газартай холбоотой 17 төрлийн одоо үйлчлэгийг нэгэн зэрэг нэг дараас авах боломжийг бас бүрдүүлж байгаа юм байна шүү. Газар зохион байгуулалт хот төлөвлөлтийн цахим системийг ашиглан тухайн жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөтэй цахимаар танилцах, санал өгөх, газрын бичгийн цахим системд Монгол орны аль ч аймаг сумаас хандан газрын дуудлага худалдаа, төсөл сонгон шалгуулалтанд оролцох, газрын кадастрын мэдээллийн сан, дан системээр дамжуулан хандаж өргөдөл гаргах, газар эзэмших, эрхийн гэрчилгээ, кадастрын зураг, газар эзэмшүүлэх гэрээ зэрэг бүхэл баримт бичгийг цахимаар хүлээн авах боломжтой болоод байна. За ер нь бол газрын харилцаатай холбоотой асуудал Монгол улсын хэмжээнд бас нэлээдгүй яригддаг. За газрын ял бүхэн сурталтай байна, чирэгдэлтэй байна. Үйлчлэгээ нь бол бас ил тод нээлттэй биш байна гэдэг. Тэгээ энэтэй холбоотойгоор бол 2021 оны газар зохион байгуулалтын гэдэг зөрөг зүүн газар газрын харилцаа цахим шилжилт за нэрэмч жил болгон зарласан байгаа. За сүүлийн жилүүд ялангуяа энэ газрын харилцааны төрөөс үзүүлж байгаа үйлчлэгийг бол ер нь бол цахим болох гэд нилээдгүй болон одоо мэдээллийн сан системүүдийг бол бий болгосон. За үүний нэг нь бол энэ газрын удирдлагын нэгдсэн цахим систем. За дотроо бол 3 цахим мэдээллийн сан, 3 цахим 5 цахим мэдээллийн системээс бүрдэж байгаа. За e-газар gov.cg гэдэг портал вебсайт. За нөгөө талдаа бол гар утсан дээр иргэд маань e-газар аппликейшнийг суулгаад газрын харилцааны одоо 17 төрлийн үйлчлэгийг бол шууд орон зайнаас үл хамааран ах боломжтой болчих. За ялангуяа газрын гэрээ гэрчилгээ, кадастрын зургийг бол хэвлж авч байгаа маань бол маш их том давуу тал болж байна. Иргэд бол газрын салбарын харилцааны салбарын үйлчлэгийг чирэгдлгүй шуурхай болгож байна. А дээрэс нь цаг хугацаа санхүүгийн хувьд бас хэмнэж байгаа. Цахимаар одоо газрын гэрээ гэрчилгээ, кадастрын зургийг бол хэвлж авахта хуучин үн цаасан дээр хэвлж өгдөг байсан банкнд тодорхой хэмжээний мөнгийг бол тушаадаг байсан бол өнөөдөр шууд одоо үн төлбөргүйгээр цаг хэмлсэн одоо нэг 5 минутын л ажил одоо хугацаа бол зарцуулж байна. За ийм системийг бол нэвтрүүлээ явж байна. Амгийн старгын хитэн хити 2024 үйл ажиллагааны хөтөлбөрт иргэн төвтэй төрийн үйлчлэгээ арга хэмжээг за төлөвлөн хэрэгжилтийг бол хангай ажиллаж байна. За үүний өрөөнд бол за төрийн албан хаагчдын сахилгах хариуцлагыг сайжруулах, за мөн төрийн албан хаагчдын мэдлэг боловсрол ур чадварыг дэвшүүлэх, за мөн иргэдэд төрийн үйлчлэгийг за чирэгдлгүй шуурхай хүргэх зорилгоор нэлээдгүй олон төрлийн ажлыг бол за аймаг стран хамгийн газар за түүнийг дэрэгт хэрэгжүүлэгч агентлаг төрийн байгууллагууд хамтран бол зохион байгуулалт ажиллаж байна. За тухайлх юм бол за E-Mongolia цахим систем байгаа. За үүнийг за аймгийн нутаг дэвсрийн хэмжээнд хэрэгжүүлэхийн тулд за E-Mongolia системийг нэвтрүүлэх багийг за аймгийн старгын 2021 оны 01 цахимжаар одоо байгуулан ажиллаж байна. За энэ дээр бол бүх төрийн байгууллагууд за мөн сумдад бол за багийн гишүүд бол ажиллаж E-Mongolia системийг сурталчлах за мөн иргэдийн гар утсанд за E-Mongolia ангийн аппликейшнийг суулгаж за үйлчлэгээ авах чиглэл зааврыг өгөх. За дээр нь мөн адил одоо төрийн үйлчлэгээний нэгдсэн төв байна. За энэ дээр мөн E-Mongolia сурталчлах цагийг за 2021 оны 6 дугаар сард бас бид хүн байгуулан ажиллаж байна. За уг цэгээр бол өнөөдрийн байдлаар нэг 200 орчим иргэн бол за одоо утсан дээр аппликейшн татж авч ийм одоо зааварчлага авсан байна. Тус цэгийн ажилтнаар бол за дээр нь 18 сум за мөн одоо Бэрх хотод за хур систем буюу E-Mongolia-гийн нэг төрөл болох одоо цахим үйлчлэгийг бүх сумдынхаа хамгийн газартай байршуулад за иргэд тус системээс 50 гаруй төрлийн үйлчлэгийг цахимаар авах бас ийм боломжийг бүрдүүлээд ажиллаж байна.
Захинтын аймгийн Хэрлэн сумын иргэд өөрт ойрхон байдлах дараах 3 цэг болох зүүн бүсийн эвт хутлааны төв болон Хэрлэн сумын хэсэг дарганы таман газар, газар харилцаа барилга хот байгуулалтын газар гэсэн байршилд суурилуулсан тоног төхөөрөмж хэвлэгч машин ашиглан үйлчлэгээгээ авахаас гадна ухаалаг утастай иргэн Монгол орны хаанаас ч үйлчлэгээгээ авах боломжтой. Захин системийг ашиглан 4-р үеийн иргэн эхтүя шинэхэн газрынхаа гэрээ, гэрчлэгээ, кадастрын зургийг 3 минутын дотор авсан байна. Өө ажил хэмээсэн ер нь энэ и газар гэдэг чи зүгээр юм бэ? Тийм шилжүүлэх хийх чин дээрэл хийх чин үн төлбөргүй мөнгөгүй одоо яах вэ дараа авъя гэхгүй одоо аюу амар болсон байна. Ийм юм яасан эднэрт бол баярлж байна. Өмнө та одоо ямар нэгэн байдлаар газрын шилжүүлэлт гэрчлэгээ энтриг бол нэлээ олон шатаар одоо тэгэл юуны иргэний бүртгэл энэ төр орохгүйч газар байхгүй бахан газараар орж ижил гардаг байсан. Тий. Тэ одоо бол төргийн шуурхаа айгүй сайхан болсон байна уу? Гялсалт ирдөө. Хэдхэн минутанд л гараад ирж штэ тий. За баярлаж байна. Өнөөдрийн байдлаар 17 төрлийн үйлчлэгээр хязгаарлагдж байгаа ч цаашид тус систем улам боловсронгуй болж хөгжих юм а. Гол нь иргэд цахим үйлчлэгээ суралцж цаг зав санхүүгээ хэмнэх мэрэгчлэлтний үүд сахиж хүлээж суухгүйгээр өдөр тутамдаа ашиглаж сурах хэрэгтэй байна.